What we have just seen is an intangible heritage of Mongolia, a trending art form, and one of the most popular methods in stress relief in today's busy world. We will explore the rich world of Mongolian classical script and calligraphy that was inscribed as part of UNESCO's Cultural Intangible Heritage in 2013. So let's meet with Mr. Jumda. Оноос хойш ингээл ардчил хөдөлгөөр нь бол тий үндэсний бичиг соёл гэл хөдөлгөөр янз бүрийн одоо хөдөлгөөр нь ингээд бичиг бүсгээ зааж эхэлсэн л дээ сэргээгээд тэгээд тэр үед бол заах багш нар ховор материал хэрэгцээ орчин нөхцөл тий сурах хүчин мань ховор их төвхтэй нэг үе байсан. Тэгээд яг би тэгвэл жаахан тийм нэрээ хичээл сурцсан ерөнхийдөө ийм бичиг сурах нэг сони юм байна гэдэг бодол надад их яваад байсан. 2013 оноос манай сургуульд нэмэлт хөтөлбөр гэж баахан хөтөлбөрүүд хэрэгжиж эхэлсэн. Тэр хөтөлбөрт нь хөтөлбөрийн хүрээнд нь орсон. Тэгээд албан ёсны сургуулиас сургалт болоод тэгээд хоёр шаттай анхан шат, агшин шат гэсэн хоёр шаттайгаар ийм сургалт ингээд бас алт явж байна одоо хүртэл. За яг энэ 2013 оны 5 сарын 3-нд байна тий. 3-нд ЮНЕСКО манай Монгол уран бүтээлийг бүртгэж авсан шүү дээ. Дэлхийн оюуны соёлын яаралтай бүртгэх бит бас өв гэдэг ангиллаар бүртгэж авсан байна шүү дээ. Тэгэхээр тэрнээс 5 жил болж байна тий. Тэгэхээр дэлхийн нийт бас энэ чинь хүлээн зөвшөөрөөд түгээх хэрэгтэй юм байна. Бас хүн монголчуудын төдийгүй хүн төрөлхтний соёлд хүнтэй хувь нэмэр оруулсан юм байна. Энийг ер нь цааш нь хөгжүүлэх хэрэгтэй юм гэсэн олон улс дэлхийн нийт хүлээн зөвшөөрдөг шүү дээ тий. Тэгэхээр энийг бол бид нар бодох хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаарт нь бол яг даяаршил гэдэг одоо энэ чинь зөндөл юм яригдж байна тий. Бичиг хэл соёл одоо янз бүрийн мөхөж байна, жалгаж болж байна гэдэг зөндөө юм ярьж шүү дээ. А тэрэн дотроос одоо монголчуудыг ялгаруулж үлдэх, монголчуудыг төлөв одоо таниулж авах нэг гол том юм зүйлч одоо ерөөсөө монгол бичиг, монгол уран бүтээлийг гэж ойлгоод байгаа шүү дээ. Тийм учраас л одоо хүн болгон цавх хэмжээнд өчргөө нэг тийм урлагийн өндөр биш юм аа гэхдээ өөр өөртөө болцооны хэмжээ, өөр өөрхөө хэмжээнд энийг мэддэг, сурсан байх, чаддаг байх. Одоо хөр хүүхдүүдтэй хойж үйдээ өглөөж үлдээхэд анхаардаг байх. Ийм л юм дуудлах гэж болж байгаа. Учраас л одоо энэ тэгээд ингээд хөтөн сэтгэл нэг тодорхой амжилттай явж байгаа шүү дээ. Яг энэ чинь нэг босоо тогтолбортой бичгээтэй ингээд эвтэй бодгочаар хүний сэтгэлгээ маш их өөрчлөлт орчдөг юм байна. Яг зүгээр энэ бол тийм богино хугацаанд мэддэхгүй ч гэсэн тий. Яваандаа мод энэ асар их өөрчлөлт сэтгэлгээнд өөрчлөлт орчдөг юм байна. Монгол бичиг бол дандаа тэр бодох, бичих, сэтгэх үйл нь хамт явж байна. Тэгэхээр л бидний үндэсний бичгээ одоо авч хэрэглэх, тэрийг хөгжүүлэх, сурах хувь хүн Монгол гэсэн монголчуудын хувьд бол том одоо юу гэдэг үнэтэй зүйл гэж. Манай үндэсний бичгч одоо наадсах нь 1000 жилийн түүхтэй шүү дээ. Тэгэхээр 1000 жилийн тэр өв соёл бүх хэмжээнд бичгээр үлдсэн байна. Энэс бид нар авч чадна гэсэн үг. А бид нар 40 он хойш солилцсон тийм бичгүүсээ солиод ингэ ятсан чинь энэ үнэтэй юмдод хэрэглэдэг байхгүй. А зөв кириллээр буулгаж болж хөрвүүлэхдээ чинь нөгөө нэг үг хэлэхээр яа дамждаг үлээ те. Эцсийн хүн дээр юу гэж очдөг үлээ. Хөрвүүлэхдээ чинь янз бүрээр хөрвүүлээд нөгөөт нь утхан зөрөөд ингэ яваад гэдэг те. Тэгэхээр энэ үндснийхээ магадгүй хэдэн мянган жилийн хэдэн зуун жилийн түүхтэй энэ их том оюуныхаа соёлыг л авч үлдэх, тэрийг судалж таниулахад бол энэ үндэсний бичиг бүс гэдэг юм асар их харцдаг болдог авч байгаа. Calligraphy is a visual art form related to writing. It is the design and execution, lettering words with different kind of writing instruments.
Contemporary calligraphic practice can be defined as the art of giving form to signs in expressive, harmonious, and skillful manner. Even though the Mongolian classical script usage was at its height during the 13th century and Bogdan's reign, the art of calligraphy has begun to blossom since 1990s to this day. The art is becoming a trend among Mongolians in recent years due to its authenticity. In addition, many parents have their children to practice calligraphy from young age to make them authentic, well-educated, classic Mongolian citizens. Монгол уран бичлэг гэдэг нь өөрөө урлаг. Тэгээ урлаг суханд энэ тодорхой сурах тийм дараал байна. Эхлээд одоо бичиг үсгээс судлана. Тэгээд дээрэс нь биер бихтэй яаж барьдгийг барилтнаас эхлээд. Тэгээ энэ бүх юм маань бас тодорхой зам байна. Тэгэхээр энд бол хүүхд сурахад бол өөрөө биебэл одоо хүн өөрөө анхаарлаа төвлөрөө сурна. Тэгжээж энэ өөрөө тэр биер бихэн найрч одоо юм сайхан зөв сурч эхлэх гэсэн. Тэхийн тулд нөгөө хүүхд маань одоо Монгол бичиг соёл төв тэгээд өөрөө төрөлхийн авяас энийг л хөгжүүлж чадах юм бол хүүхд бол уран бичлэгт бол маш амархан сурч өөрөө урамшиж үзэлтэнд орж өөрийгөө бас нэг бодлоор илэрхийлж бас өөрхөн шүлэг ярган найраг гэж бичдэг. Тэгээ хүний тэр сайхан ярган найрагын мэдрэмж гэдэг юм өөрөө бас сонгож. Тэгэхээр энэ ч өөрөө тал талаасаа бас яруу найраг, төслөг урлагийн зохиомж, гэрэл зүйдэр тэгээд өөрөө зүтгэл авяас гадаадд янз бүрийн одоо мэдээллийн дунд ингээд амьдарч байна. Тэгээд эднийг ингээд үзэж хараад ингэхээр орчин үе гэдэг бол нөгөө хамгийн товчхон тодорхой оюунлаг ийм зүйлийг нэгч юм. Тэгэхээр энэ зүйлийн одоо хамгийн одоо нандин хэрэглээ, хамгийн гоо зүйн нарийн нандин урлаг нь зөвхөн каллиграфаар л дамжина. Миний хувьд бол энэ зураас гэдэг бол өөрөө хөгжим мажор минор гэж. Тэгэхээр энэ зураасны дотор бол одоо маш их нарийн орон зай, амьдрал, оюун ухаан, цаг хугацаа бүхэн багтчихдаг. Тэгэхээр энэ зураасыг илэрхийлэх бүтэц үг үсэг нь монгол бичиг. Тэгэхээр энэ монгол бичгээр дамжуулаад тэр нарийн нандин зүйлүүдээ яг дамжуулж илэрхийлж идэг. Монгол бичиг гэдэг бол өөрөө нэг дээрээсээ доошоо бичдэг авины бичиг. За энэ бичиг маань өөрөөсөө бид нэр бол дээр үесээ уламжилж ирсэн уламжлалтай. Энийгээ дараад бидний монголч өрмөцмний бол бид нар үзгээр бичдэг гэсэн 15 6 дугаар зуун хүртэл манай их хаадын загталхан уламжилж ирсэн бичгүүд одоо үзгэн каллиграф гэхээр Европ, Арабын техниктэй адилхан гэсэн. Тэгээд одоо сүүлийн 2-300 жилд бол яг биерэн бичлэг дуу хийсэн. Бичиг үсгийн хувьд бол мэдээж гадаадын одоо олон мянган жилийн одоо түүхтэй бичиг үсгэн дэргэд бол монгол бичиг бол хамгийн цөөхөн тэмдэгт. Хамгийн цөөхөн тэмдэг гэдэг чинь хамгийн хурдан бичиг гэсэн үг л дээ. Тэгээ хамгийн хурдан бичиг гэдэг чинь тэгээд зах зээл юм уу орчин үед бол бас яах нь цаг хэмнэн. There are several interesting facts about Mongolian classical script. Mongolian classical script is one of the 13 most widely spread script in human history. Mongolian classical script is considered the fastest writing method because it writes from top to bottom vertically. Mongolia uses both Cyrillic and classical Mongolian script for the state-related matters by presidential order. Because the writing method focuses on the root of the word, it has positive effect on the manner. One interesting fact is that practicing calligraphy can substitute for meditation. It has true potential for relieving stress.
It all started when I was Minister of Culture, Sports and Tourism. When I was a minister, it was my obligation to promote cultural heritage of Mongolia to the Mongolians themselves, because transmitting national culture to younger generation was our focus. So while promoting the cultural heritages, especially intangible heritages to young generations, I myself as the Minister of Culture wanted to be a role model in acquiring one of our heritages. So because I'm not a good singer, because I don't do the homie, and because I can't dance and can't do musical instrument, I decided that calligraphy might be my very easy choice to inherit something valuable that came to my generation. So I decided to learn calligraphy and practice calligraphy, and then I soon discovered that it was a very good choice. When you start writing calligraphy, all your anger disappears somehow. Somehow this art of writing makes you concentrate into the beautiful moves of the letters, and somehow you become very placid person. So because I started calligraphy classes while I had a very, very intensive job schedule, my day was just filled with stresses and deadlines and meetings and obligations. So I needed quiet, calm interruptions once in a while. So calligraphy actually improved my character by giving me peace when I wanted to have that peace. For example, in Mongolia, meditation classes take so much time. They require you to turn off all your connections and displace yourself into a very calm place, and then you have to spend weeks sometimes just to meditate. But I don't have that time. I don't afford meditation practices at all just because I don't have time. But calligraphy, even you are doing it for half an hour, you feel like your brain just became calmer. you just become calmer. So maybe you can call it meditation, but for me it was just quiet, just flying away from everyday hecticness, just to be calm. Yeah. So for example, just one word. I threw one word, flower. It's just 5 letters, flower. But I wrote that word in many different ways and interacted with my paper and ink and brushes, and just drawing that word and writing that word takes just 1 minute. But practicing it in the calligraphy style, I can have interruptions. I can have exercise of like 15 minutes, and that 15 minutes you feel like you are among the flowers. Even though you're just writing one word, just the whole exercise gives you that much peace, that as if you are sitting in the field of flowers. I totally advise anyone who is interested in having peaceful time just with yourself and your thoughts and your fantasy, but at the same time inherit some invaluable, intangible heritage of Mongolia, can certainly try to practice calligraphy. I think everyone will benefit from it. Why are more and more Mongolians are being attracted to this ancient script today? Why Mongolian classical script is something that our generation must learn. There is only one way to find out an answer for the future. That is by looking at history. So let's take a look at history. Монголчуудын өвөг дээдэс өөрийн бичиг үсгийг бий болгосон. Монголчуудын хамгийн ихний бичиг үсгийг бид нар хэрчээс бичиг буюу кэмүү бичиг гэдэг. Ад буюу модон дээр зурж тэмдэглэсэн ийм бичгийг монголчууд хэрчээс бичиг, кэмүү бичиг гэж өөрийнхөө дөрвөн нэрлэсэн.
Тэгээ ер нь ч бол энэ бичгээс энэ хэрчээс бичиг энэ дүрс бичгээс үүдэлтэйгээр босод энэ манай өмнө төрш зэргүүтэй дүрс бичгийн соёлтонгууд авсан байх талтай. 13 дугаар 100 хүртэл бол монголчууд дэлхийн нийтийн хэмжээний улс байгуулж мандан бадрахтаа өөрийн одоо бидний хуучин монгол бичиг гэж нэрлэдэг энэ монгол бичгийг уугар согдоос уламжлан авч өөрийн бичиг болгон хөгжүүлсэн юм. Энэ бичиг бол өнөө хүртэл бидэнд хурж ирсэн бичиг. Одоо үндсэндээ 800 гаруй жил болж байна. Тэгэхээр энэ бичгийг монгол бичгийн соёлын дурсгал бол Монголд маш олон бий. Монгол газар нутаг дээр амьдарч ирсэн ард түмнүүдийг олон эстэн үндэснээс бүрддэг учраас монгол бичиг өөрийнхөө цаашдын хөгжлийн явцад бас олон боловсронгоо болон сайжирсаар байсан түүхтэй. Тэгэхээр энэ бүх олон аялгуудыг монгол бичиг бол нэгтгэж нэг үндэстэн болгож идэв. Гэхдээ энэ төөх төгжлийнхээ явцад одоо тод үсгийн дурсгалыг үлдээсэн намхай жамц гэж хүн одоо баруун ойрд аялга дээр зохицсон монгол бичгийг за багийн дараагийн бичиг гэж энэ буряд аялга дээр зохицсон энэ монгол бичгийг бас бий болгохыг оролж ирсэн байна. 13 дугаар зууны үед монголчууд их юан улсыг байгуулах үед Хувлаа хааны зарилгаар энэ Пагва ламын бий болгосон дөрвөлжин үсэг гэж бас одоо ордны бичиг болгон хэрэглэгдэж байлаа. Гэхдээ бол энэ бичгүүд бол нийт монголчуудын ерөнхий бичиг болж чадаагүй. Монгол бичиг үндсэн монгол бичиг хэрэглэгдсээр 20 дугаар зууны 2 дугаар хагасыг хүрсэн. Харин 20 дугаар зууны 2 дугаар хагасаас эхлээд монголчууд томоохон өөрчлөлтүүдийг хийсэн. 1931 онд Ардын засгийн газрын шийдвэрээр монгол бичгийг халаад монголчууд латин бичигт шилжих ийм шийдвэр гарсан. Тэгээд латин бичгээр бол одоо бас 2 жил гарan бичээд тэгээд орхигдсон л доо. За үүний дараа бол 1941 онд 10 жилийн дараа ер нь монголчууд латин бичиг хэрэглэхгүй, монгол бичиг хэрэглэхгүй кирилл бичиг нь бидэнд их таацах юм байна. Зөвлөл холбоо тулстай өргөн харилцаатай болсон улс төр эдийн засаг соёлын талаар тэгэхээр энэ манай хойд төрс зөвлөл холбоо тулсад хэрэглэгдэж исэн кирилл бичгийн үндсэн дээр өөрийнхөө монгол хэл аялгаунд тохирсон бичиг үсгийг зохиохоор шийдсэн. Тэгээ 1941 оноос энэ шийдвэр гараад үндсэндээ 1960-аад оны ихэнх үеийг хүртэлх хугацааны 20 шахам жилийн хугацаанд монголчууд монгол бичгээс кирилл бичиг шилжсэн. Тэгэхээр хэдийгээр 1941 оноос монголчууд кирилл бичиг шилжсэн гэж тооцогддог боловч үндсэндээ төрийн бүх албан хэрэг 60-аад оны үеэс л монгол бичигт орж ирсэн. За энэ цаг үеигээс аваад үзвэл үндсэндээ бид нар кирилл бичгээр үйл ажиллагаагаа явуулаад 50 гаруй жил болж байгаа. 60 шахам жил болж байгаа. Харин 1990-ад оны үеэс энэ зах зээл чөлөөт нийгэм шилжсэн үеэс монголчууд уламжлалт өөрийнхөө соёл бусад олон зүйлийг сэргээх явцад монгол бичгээ сэргээх юм шийдвэр гарсан. Тэгээ энэ шийдвэрийн хэрэгжилт одоо хэрэгжиж явж байгаа юм. Одоо бол үндсэндээ монгол бичгийг бол төрийн өндөр дээд албан тушаал ерөнхийлөгч одоо ерөнхий сайд нар бол гадаад одоо явуулах илгээлт за тэгээ оюутан сурагчдын диплом гэх мэтийн зүйл бол монгол бичгийг хэрэглэдэг шүү дээ. Монголчууд чинь өөрийнхөө бичгийг одоо хүн бичих гэж байгаа юм л да. Ягаад тэгэхээр монголчуудын тэр зурал одоо бичиг үсгийн зурлагад бүгд одоо хүний нөгөө гизэг гэдэстэй сүүл орхицгээд ингэж орцсон. Тэгээд нөгөө босоо бичиг. Чингис хаан бол бурхны шишний ичвэ, даавсын хөхөн шишний хшвэ, тэр ладын шишвэ, томхон тэр сүм кид орон тэрийг бол бүгдийг албанаас чөлөөлж түүнийг ямар нэгэн гар хүрэхгүй үлдээдэг. Түүний хамгийн мэрэгэн ухаантай гэдэг тэр хүмүүсүүдийн дуудаж, уулзаж, ярилцаж түүний хэлэх үг сургаалыг сонсдог ийм хүн байсан. Тэгээд Чингис хаан маань нэг ярихын учир нь бол Чингис хаан бол миний одоо ярих гэж байгаа Монгол үндэстний мянган жилийн тэртээ авсан энэ монгол бичгийг нийт монголчуудын төрийн бичиг болгосон ийм учиртай. Дээрээс нь доош нь бичиж, зүүнээс нь баруун дэшээ мөр шилждэг. За энэ босоо бичиг гэж хэлдэг. Энэ бичиг үсгийн тогтолцоог бол өнөө хүртэл монголчууд авч яваа юм.
Монгол бичгийн өөрийн онцлог юу юм бэ гэж би хэлсэн. Дээрээс нь доош нь бичдэг гэж. Дээрээс нь доош нь бичдэг энэ үсгийн мах удаа тус үрд нь бол монголчууд тогтойхон үдээс нэр өгсөн байдаг. Үгийн ихэнд тохиолддог аагийн ихэнд тоглоо энийг титэм гин. Энэ яга титэм гэхлээр зэрэг үүний өмнө юу ч тохиолдохгүй үг болгоны ихэнд байдаг учраас титэм гэдэг бол хүний толгойд байдаг зүйл байна. Гэхлээр зэрэг тэгэд нэрлэж. За тэгээд эн чинь доош ингээд олон энийг бол шүд гин. Энэ бол хэд хэдэн шүдийг бичлээ. За үүнээс арай уртхан татах энэ хэлбэрээ бол шилбэг гин. Энэ хүний хөлний одоо шилбэг шиг. Заримдаа яг урт шүд гэж бас нэрлэдэг. Урт шүд гэж бас нэрлэдэг. За энийг бол гидэс гин. Энэ үнэхээр нэг ажуугаас ороод хүний гидсэрхүү харагдаж байгаа. Гидэс. За үгийн эцэс тохиолдож байгаа юм уу? Энэ үсгийн хэлбэр энийг сүүл гин. За салангад үчдэг эг энийг бол цацлага юм уу орхиж гэж хэлнэ. Ингээд цацаад орхиж байгаа гэсэн шиг санаа. За ингээд энэ дээр нэмэлт тэмнэгнүүд энэ мүсгэнд бол одоо за энэ салангад дахиад үчээ да. Үгийн хин тохиолддог. Үгийн адаг тохиолддог. За энийг бол доош харуулсан энэ титэмдэр энэ ухаад эм үсэг болж байгаа юм. Одоо латинаар бол эм үсэг. Энэ бол гизэг гэдэг. Энэ яг хүний нэг гизэг шиг. Гэтэл ингээд өчтөр зэрэг энийг бол эвэр гэдэг. Энэ эвэр чинь амтны эвэр нэг өөдөө юм дүрстэй байна үү те. Энэ нь бол эвэр гэж нэрлэдэг. Иесусгийн үгийн хэн дардаг хэлбэр дундардаг хэлбэр үгийн адаг дардаг хэлбэр энийг бол жавж гэдэг. За хүний амны жавж шиг энэ үсэгт бол ердөө өмнө нь ингээд цэг тавьчих бол энэ үгийн дунд бол энэ. Тэгтээ ингэж садагд өчтгийд бол энэ цэг тавьдгүй юм. Энийг бол баг үгийн дунд орсон энэ ихэнд тавиад энэ ардаа ихшигтэй бол цэг тавьдаг. За энэ үсэг. Ингээд зөв цаас ховор байсан гэхээс гадна сонин бас түрүүн би эзэн Чингис хаантай холбоод та нарт сонин мэдээ ярьж байсан. Яг 1221 онд Чингис хаан Солонгосын ванд илгээсэн албан бичигт одоо Солонгосын гуйлын улсын сударт байгаа юм. Албан бичигт 10,000 ам цаас биер бих янтай явуул гэсэн ийм тушаа зарлиг нь одоо Солонгосын гуйлын улсын судрын дээр 22 дугаар дэвтэрт нь тодорхой байж байдаг. Хэлээ зэрэг эдэн Чингис хаан маань төрийн бичгтээ хэрэглэх тэр бичиг цаасыг тухайн үед бол Солонгос хамгийн цаас хийдэг байж тийм учраас Солонгосын ванг тийм хэмжээний тэр төрийн бичиг хэрэглэх цаасыг явуул гэсэн зарлиг явуулж байсан. Одоо Солонгосын тэр төвхийн зохиолд нь тодорхой дэмжигдсэн байх жишээтэй.
As famous Russian writer Fyodor Dostoevsky said, neither man or a nation can exist without a sublime idea. There is only one sublime idea, which is unbending human spirit. All the other ideas that might support life are all born from there. For Mongolians, the philosophy of that unbending human spirit lies within our script, the human script which never bends but stands vertical through time. That's why this precious heritage must be kept sacred and passed on to the generations to come. There is also a saying from the great Chinese philosopher Confucius. He wrote, "A person who is well educated but can harmonize his or her education with the rituals, customs, and tradition will surely flow in peace and harmony." Modern Mongolians are learning Mongolian classical script and practicing calligraphy because there is a genuine will to produce a whole new generation of Mongolians who are well educated and a society which lives in peace and harmony. Well, this is the art of Mongolian classical script and Mongolian calligraphy. Whenever I see and watch a calligraphy, I feel genuine freedom and spiritual motion. Whenever I write in classical script, it puts all my manners in right places. It's even funny that it makes you walk tall. In the end, who am I to tell you all these feelings of mine? Just try it yourself.